болон бусад мэдээний дэлгэрэнгүй тав хүн өнөөдөр цагийн хурдтай сүлээ авч үзээрэй. Ерөнхийлөг шилгээлт 2100 тэтгэлэг төлбөрийн болзол хангаж Монгол улсын их сургууль болон шинжилх ухааны технологийн сургуульд бэлтгэл хөтөлбөр тамрагдсан оюутнууд гадаадын ихтэй сургууль суралцахаар эх орноос омордлоо. Энэ жил эхний ээлжинд 256 оюутан 13 орны ихтэй сургуульд суралцах юм байна. Их Британь, Канада улс, Польш, Австрали, Хятад, Орос, Унгар, Энтэг, Вьетнам зэрэг улсыг оюутнууд сонгожээ. Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцүүх тэтгэлэг төлбөрийн эзэдийг үдэх ёслолд оролцож сурлагын амжилт төслөө. Хэлийн дээс алхаад та бүхэн эх орон ард түмнийх илч төлөөлөгч болж хувирна. Та бүхнээр Монгол хүн Монгол улсыг дэлхий харах болно. Тийм учраас эцэг эх, эмээ өвөө, гэр бүл, анд нөхдийнхээ ач тусыг, хайр хүндэтгэлийг захисан хэлсэн бүхийн алхам тутамдаа санаж эх орныхоо нэр хүнд Монгол хүний үн цэнийг өндөрт өргөж, хүний нутаг, гүний газарт бие биеэ хайрлаж, бие биедээ тусалж, бие биеэ хүндэтгэж, бие биеэ дэмжиж явахыг эрхэм хүүхдүүддээ эрхэмлэн захихыг хүсэж байна. Би Захаан аймгийн Тосон Цингэл сумын ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийг төгссөн. Би илгээлт 2100 төслийн эхний жил шалгараад одоо 1 жил хөлний бэлтгэлтэй суусны эцэст Английн University of Bristol-д тэмцээд одоо удахгүй явхаар бэлтгэлээ хангаж байна. Английн Бристолийн их сургуульд барилгын инженер мэрэгчлэр суралцахаар явж байгаа. Би болохоор Чингэлэт дүүргийн татвар хороноос одоо энэ ерөнхийлөгч хичээлгээс 2100 төгсөлт хүртэл одоо шалгараад гарч ирсэн байгаа. Тэгээ би одоо Англи улсын Glasgow-г сургууль явах гэж байгаа. Тийм. Би Арангай аймгийн Батцингэл сумаас ерөнхийлөгч хичээлгээс 2100 төгсөлт хүртэл тэмцээд одоо Унгар улсын Budapest University of Technology and Science гэдэг сургуульд IT инженер буюу Computer Science гэсэн мэргэжлэр суралцах гэсэн байна. Дөрөв өвчтэй 3 дахин маань байгаа. Өөр ер нь багтаа мөрөөдөлтөө бол гадаад сурнаа гэсэн юм мөрөөдөлтөөс мөрөөдөл нь биелсэн. Тэгээд одоо охинд энэ олон ангийнхаа найзуудын энэ Монгол улсынхаа ерөнхийлөгчийн аав ээж ах дүүнийхээ ихтгэл найдварыг даагаад миний охин маш кичээгээрээ миний охин мундагшуу чаднаа. Миний их эрдэмтэй сайхан хүн бол эх орондоо ихийн бүтээж ирнэ. Их сайхан эрдэм авчирнаа. Мэргэжилтэй болно доо. Баяртай бай нэмээн. Монгол улсын ерөнхийлөгч ухнаагийн хүрэлцүүх Монгол хүний дэлхийд өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх хүүхэд залуучуудын суралцах тэгш боломжийг хангах дэлхийн шилдэг ихтэй сургууль суралцахад дэмжлэг үзүүлэх зорилгоор зарилга гаргасан. Энэ дагуу жил бүр 330 сум нийслэлийн хороодоос тус бүр нэг шилдэг сурагчийг шалгаруулж дэлхийн шилдэг ихтэй сургууль суралцуулах ерөнхийлөгчийн илгээлт 2100 тэтгэлэг төлбөрийг 2021 оноос хэрэгжүүлж байна. Харьяалагдах сум хорооныхоо хамран сургах тойргийн сургуульд сүүлийн 3-аас багагүй жил суралцсан төгссөн математик болон гадаад хэлний элсэлтийн ерөнхий шалгалтын онооны дунджаар сум хороондоо тэргүүлсэн суралцагч хөтөлбөр тамрагдах боломжтой юм. Энэ хүүхдүүд маань бол яг Монгол улсад хэрэгтэй байгаа тэргүүлэх чиглэлээр хэрэгцээтэй мэрэгжлэр одоо төгсөж ирж энэ хажуу үйлдвэрийн 4-р хувьсгал шаардлагатай байгаа одоо хиймэл оюухан гэдэг юм уу, блокчейн гэдэг юм уу, биг дата гэж яг технологийн чиглэлээр мөн анагаахын наривчилсан чиглэлээр хөдөө аж ахуйн наривчилсан одоо нарийн мэрэгжлэр одоо сурж ирж эх орондоо бас их зүйл бүтээх болов уу гэж бодож байна. Ерөнхийлөгчийн илгээлт 2100 тэтгэлэг төлбөр нь сум хороо бүрийн шилдэг хүүхдийг шалгаруулж бэлтгэл хөтөлбөр тамруулан гадаадын шилдэг ихтэй сургуульд сурах болзол хангахт нь бэлтгэж улмаар суралцуулж төгсж ирэхэд нь орон нутгийнхаа хөгжлийг түүчээлэхэд томилон ажилуулах зорилготой цогц хөтөлбөр юм. 2021 онд бол хамгийн анхны хүүхдүүдэд шалгуулж авсан. Энэ хүүхдүүд маань бүтэн жилийн турш Монгол улсын сургууль, шинжилгээний технологийн сургууль дээр бол нэлээд бэлтгэл болон босад харилцааны чадвар, алт мичийн чадвар, за тэгээд босад чадваруудад бол суралцаад энэ хүүхдүүдийн бэлтгэл хөтөлбөрөөр амжилттай өрсөн. Оюутнууд бэлтгэл хөтөлбөрийн хүрээнд ерөнхий эрдмийн болон гадаад хэлний хичээлээс гадна харилцааны чадвар, албан бичгийн чадвар суралцж менторшип хөтөлбөрт хамрагджээ.